Шударга ёсыг ярьж байгаа шударга ус нөхдүүд. Сохор хүн сохор хүндээ зам заадгүй гэж би дандаа хэлдэг. Хулгайч хүн хулгайч хүнийхээ шударга ёсыг тогтоож чадахгүй. Хурдан огцроод хурдан тарах шийдвэрээ та нар гаргах ёстой. Би болмоор байна гэж хэлмээргүй. Би яага болох ёстой? Би ажилламаар байна. Харин та нар болмоор байна гэж хэлээд ард түмэндээ болцоо олгооч. Боломж олгооч. Цаад гудамжин чинь энэ улсыг хөгжүүлэх, энэ улсыг босгох, энэ улсын мананг арилгах жинхэнэ эрх мэдэлд хүрэх сонирхолтой мянган мянган хүмүүс байгаа. Тийм учраас тэдэнд болцоо олгооч. Нэгэнд бохирдсон. Би одоо юу хэлж хэлэх вэ? Тийм учраас одоо та нар дахиад би одоо яах вэ? Худлаа 1 2 хүн болж сүрэг инээ тэрэ гэж яхахын оронд бүгдээрээ авч үлдэнэ гэд одоо намынхаа нүүр царай гарга. Би бол түтгэлзүүлнэ гэдгээрээ явъя. Би бол яагаад тэгж явж байгааг гэвэл та нарын над хошин шогд үнэхээр залхаж байна.